Хүүхэд хамгаалал гэж юу вэ? Хүүхэд өсөж том болох явцдаа зөв буруу зүйлийн ялгааг таньж мэдэлгүй, бүхнийг сонирхож, өөрөө оролдож хийж үзэхийг хичээдэг. Энэ явцад хүүхдийн эрх зөрчигдөх олон нөхцлүүд бүрддэг. Тиймээс хүн бүр хүүхдийг гэмт хэрэгт уруу татагдах, хүчирхийлэл, бие махбодын шийтгэл, сэтгэл санааны дарамт, үл хайхрах байдал болон мөлжлөгийн аливаа хэлбэрээс нийгмийн бүх орчинд хамгаалах хэрэгтэй. Энэ бол Ганаа. Ганагийн хажуу хашааны айл хүүхдээ үргэлж загнаж, буруу зүйл хийх болгонд нь зодож шийтгдэг байв. Ганаа тэднийг болиулахыг хүссэн хэдий ч хаана хэнд хандахаа мэдэхгүй байлаа. Хэрэв та хэн нэгэн хүүхэд эрсдэлд байгааг мэдвэл хүүхдийн тусламжийн утас 108-д холбогдоорой. Танд мэдээлэл, зөвлөгөө, яаралтай тусламж, нийгмийн бусад үйлчилгээнд холбон зуучлана.